Монгол Улсын хүүхдийн эрхийг хамгаалах тухай хуулинд хүүхэд эрүүл мэнд өсөж бойжих, аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй гэж заасан байдаг. Гэвч өнөөдрийн нийгэм хүүхдэд ээлтэй аюулгүй орчин байж чадаж байна уу гэвэл үгүй. Ялангуяа эцэг эхчүүд багш сургууль хүмүүжүүлэгчид нийгэм тэржигтэй хүүхдийн эрүүл мэндэд онцгойлон анхаарах ёстой юм. Өнөөдөр 3 хүүхэд дутмын нэг нь илүүдэл жинтэй. Шүд цоор хөвчний тархал 5-аас 6 наснд 87-аас 96%, 12 наснд 65.3% хүрч яс сэргэж, хүүхдийн өсөлт муудах, биеийн эсэргүүцэх дархлаа муудах зэрэг эрүүл мэндийн сөрөг үзүүлэлт нэмэгцээр байна. Үүний гол шалтгаан нь сургуулийн ойр орчимд зарагдж буй стандарт бус эрүүл мэндэд сөрөг нөлөөлөхөц хүмүүсний бүтээгдэхүүн юм. Хүүхдүүд ихэнх цагаа сургууль цэцэрлэгийн ойр орчинд өнгөрөөж байгаа. Харин энэ үед сургуулийн ойр орчинд байрлах хүмүүсийн жирэгдэлгүүр төргөн үйлчилгээний зэг хамгийн их ашиг олдогч энд ямар хүнсний бүтээгдэхүүн зарагдаж байгаа нь анхаарал татах юм. Сурагчдын их дийлэнх одоо хэрэглэж байгаа хүнсний бүтээгдэхүүн гэхээр хөвчлийн хямдхан. Өөрөөр хэлбэл 3 хүүхэд тутмын нэг нь илүүдэлжтэй болсон гэсэн. Ерөн их дүүцнүүд ерөн зөвшөөрлгүй шүү дээ их байна. Энэ замбраагаас нь дүүцнээр зэгцлэх хэрэгтэй байхгүй юу? Төвчөнд хүнсний бүтээгдэхүүн худалдаалахыг бид өнөөдөр хориглодог. Сурагчдын их дийлэнх одоо хэрэглэж байгаа хүнсний бүтээгдэхүүн гэхээр хөвчлийн хямдхан. Хямдхан гэхээр дандаа 1000-аас доош мөтэй. Тэгээд чихэр агуулмж өндөртэй. За тэгээд чипс, контик, жек гэл нөгөө чихэр өөх тосны агуулмж өндөртэй, давсны агуулмж өндөртэй юм. Одоо жишээ нь бэлэн гомж гэдэг юм уу. Одоо чипс ч гэдэг юм. Иймэрхүү бүтээгдэхүүнийг маш их хэрэглэж байгаа. Тэгэхээр энэ мань хүүхдүүдэд ямар сөрөг нөлөөтэй байна гэхээр сая 2016 онд хийгдсэн үндэсний судалгааны тайлангаас харахад яг өсвөр насны хүүхдүүдийн илүүдэлжийн тархалт өмнөх судалгаатай харьцуулахад маш их нэмэгдсэн. Өөрөөр хэлэх юм бол одоо 2 сурагчид өсвөр насны маань хүүхдүүдийн 28% нь илүүдэлжийн болон тархалттай байна гэсэн юм. Өөрөөр хэлбэл 3 хүүхэд тутмын нэг нь илүүдэлжинтэй болцсон байна гэсэн. Тэгэхээр энэ маань өөрөө насанд хүрсэн хойноо тухайн хүүхэд маань халдварт бус өвчнөр өвдөх, зүрх судасны өвчнөр өвдөх, даралт ихсэх тийм ээ. Энэ бүх өвчний үндсэн суурь нь бага наснд тавигдаад байгаа байхгүй. Тэгэхээр өмнөний ерөөсөө хамгийн ихний шалтгаан нь болохоор хоол, тэгээ хөдөлгөөн баг. Тэгэхээр сурагчид маань хөдөлгөөн маш бага хийж байна. Дээрээс нь маш өндөр калори бүхий чихэрлэг ундаанууд, чихэрлэг одоо бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж байгаа нь одоо энэ сөрөгдлийг хөтөлж байна л да. Төргөн үйлчилгээний цэгт ихэвчлэн чихэр давсны агуулмж өндөртэй бэлэн бүтээгдэхүүн болох чипс, газтай ундаа, чихэр, хонсон хуушур, пиршки, бэлэн гомон, тамхи зэрэг бүтээгдэхүүн зарж байна. Гэтэл эдгээр хүнс нь хүүхдийн эрүүл мэндэд сөрөг нөлөөлөд зогсохгүй. Хүүхдийн халаасан дах багахан мөнгөд харуулсан хямдхан бүтээгдэхүүнүүд байгаа юм. Ингээ годамжинд ингээд харахад ч гэсэндээ ингээд илүүдэлжинтэй хүүхдүүдийн тоо айгүйх нэмэгдсэн. Тэгээд харамсалтай нь эцэгчүүд өөрсдөө энийг хүүхдийн эсрэг хүүхдийн эрхийг зөрчиж байна, үл хайхарч байна гэдэг юм бол ойлгодгүй. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхэд бол мэдээж нөгөө эцэгхийн оролцоо нэгдүгээр. Хоёрдугаарт бол юм бэхээр энэ дээр сургуулийн ойр орчимд магадгүй 100 м-т байд юм уу, 200 м-т байд юм уу, ойр орчимд нь юм эрүүл ахуйн шаардлага хангаагүй төргөн үйлчилгээний эцэг ийм газруудыг бол шууд хаах шаардлага бол байна. Тэ? Жишээлбэл яг бүр ажилуулах гээд байгаа бол тэр нь эрүүл ахуйн шаардлага хангасан. Хоёрдугаарт бол байнгын хяналт тавигдаг. Хяналт тавьдаг байх хэрэгтэй. Тэрнээс одоо 3 өдөр яриад 4-р өдрөөс энийг мартаал яваадах юм бол энэ өөрөө бас их боломжгүй зүйл. Тэгэхээр хэрэг үзэгч таны хүүхэд эдгээр хүнсний бүтээгдэхүүнийг өдөр бүр шахагддаг бол таны өгсөн халаасны 2-3 мянган төгрөгөөр эрүүл мэндэ ийхүү хохироодог бол үүнд онцгойлон анхаарах шаардлага тулгарсныг харуулж байна. Сургуулийн ойр орчинд байрлах төргөн үйлчилгээний цэг нь ихэвчлэн хямд буюу 1000 төгрөгнөөс доош үнэтэй бүтээгдэхүүнийг зарж байгаа. Жихэр давсны агуулмж өндөртэй бүтээгдэхүүнийг их эзнээр өнөөдөр 3 хүүхэд тутмын нэг нь илүүдэлжинтэй болж шүүд цоорох, буйдны өрөвсөлтэй болох, оюун ухаан хомсдох, сурлага муудах, хэд сэрэмтгий, эпилепси болох, яс сэргэж, сахар жихэрт донтох, хүүхдийн өсөлт муудах, биеийн эсэргүүцэх дархлаа муудаж, хоолнд дургу болох тохиолдол улам нэмэгцээр байна. Иймд бид ирээдүйд болсон хүүхдүүдэд эрүүл мэндээр нь хохироохгүй тулд сургуулийн ойр орчинд байрлах түргэн үйлчилгээний цэг тэнд худалдаалагдаж буй бүтээгдэхүүнд хяналт тавьж шийдвэрлэх шаардлага байгаа юм.
сургууль болон цэцэрлэгийн орчин бүсэд бол одоо төрийн үйлчлэгийн зөвгүй одоо түүц гэдэг газрууд бол одоо үйл ажиллагаа явуулж идэг. Энэ бол дотор холбогдох хууль тогтоом зориул зохицуулагдсан, зарим бүтээгдэхүүний зархыг хориглосон. Одоо сургууль цэцэрлэгийн орчин бүс 500 м-д тамхи болон согтууруулах дундаа одоо худалдаалахгүй байх. Одоо бусад төрний мэрэгжлийн хэлтийн газраас одоо ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад хориглосон бүтээгдэхүүнийг зарж байгаа тохиолдлууд мэдээлэлүүд бол бас ирдэг. Энийг бол цаг тухайн үед нь холбогдох байгууллагууд нь шилжүүлээд явдаг. Тэгэхээр мэдээж энэ бол одоо болчмгүй үйл одоо иргэд аж ахуйн нэгж эрхэлж байгаа иргэд маань аж ахуйн нэгж маань бас энэ өөртөө ухамсарлаад сургуулийн насны хүүхдэд энэ хориглосон бүтээгдэхүүнийг зарахгүй байх, энэгээр үйлчлэхгүй байх талаас бол одоо ухамсартай хандах хэрэгтэй. Нөгөө талаас бол ард иргэд маань бас энэ дээр хяналт тавиад одоо хориглосон бүтээгдэхүүн одоо тамхи ширхэлж авж байгаа хүүхдээ бол одоо тэрийг аль аж ахуйн нэгжид нь болон хүүхэд нь шаардлага тавиад энийг бас газар дээр нь таслан зогсоох одоо ийм аль алдлын олон талын хариуцлагатай хамтын ажиллагааны үр дүнд бол одоо энийг бол бүрэн зогсоож чадна гэж л хувьдаа үзэж байгаа. Эрүүл мэндийн сайдын А268 боловсрол соёл шинжлэх ухаан спортын сайдын 448 дугаар тоод тушаалын дагуу Монгол Улсын сургуулийн орчинд хориглох хүнсний түүхийд хүнсний бүтээгдэхүүний жагсаалтыг шинжилэн батлаад байгаа юм. Энд жихэр мөхөөлдөс, жихлаад зэрэг энгийн нүүрс цус ихтэй хүнсний бүтээгдэхүүн, бүх төрлийн суужулсан, буцсан, лаазалсан бүтээгдэхүүн болох давсалсан самар, цуу, загас, хяам махан бүтээгдэхүүн зайдас, өндөг, хуурай өндөг майнууз, байгалийн бос өтгөрүүлсэн сироп ашиглаж үйлдвэрлэсэн бүх төрлийн шүүс, бүх төрлийн хийжүүлсэн ундаа, кофе, их тосон шарсан бүтээгдэхүүн хоол хүнс, шарсан төмөс, шаржигнуур дахиа, түргэн хоол болох пицца, гамбургер, хотдог, бэлэн гомон, гэрийн хайрсан борцог, мушга бов, хайлуулсан элсэн чихэрд дүрж амталсан гурилан бүтээгдэхүүн, дулааны боловсруулалтанд орсноос хойш тасалгааны хэмд 3 цаг буюу түүнээсээ дээш хугацаанд хадгалсан болон хонсон хоол хүнсний бүтээгдэхүүн, дагалдах бичиг баримтгүй, шинжилгээний бичиг, гарал үүслийн бичиггүй хүнсний бүтээгдэхүүн, түүхэн дээр бэлтгэсэн хоол хүнс, хувь хүний гар дээрээ шууд худалдан авсан хүнсний бүтээгдэхүүн, түүхэн дээр хийсэн хоол хүнс зэрэг хүүхдийн эрүүл мэндэд сөрөг нөлөөлөхөц хүнсний бүтээгдэхүүн зарахыг хориглосон байна. Гэвч хориглосон эдгээр бүтээгдэхүүн сургуулийн ойр орчимд түргэн үйлчилгээний цэгт зарагдаж байгаа. Гагцгүй ямар ч стандарт алга эрүүл ахуйн шаардлагач хангахгүй байна. Гэтэл сургуулийн ойр орчимд байрлах түргэн үйлчилгээний цэгийг хийх нь зөвшөөрлгүй бөгөөд зөвшөөрөлтөө түргэн үйлчилгээний цэгийн 80 орчим хувь нь давхар түрээсийн зарчмаар үйл ажиллагаагаа явуулж байх юм. Тэгэхээр судалгааноос харахаар яг сургууль дотор бол хориглосон бүтээгдэхүүнийг зарим хэсэг нь бол ингээ хориглоод зарахгүй байх тохиолдол байна. Гэхдээ яг сургуулийн яг хажууд байгаа тэр дэлгүүр түүц тэр байрны орцонд байгаа тэр дэлгүүрүүд маань яг нөгөө хориглосон бүтээгдэхүүнүүдийг чөлөөтэй зарж байгаа. Тэгэхээр хичнээн сургууль дотор хориглосон ч гэсэн хажуудны ийм нөгөө бүтээгдэхүүнийг зарж байгаа учраас хүүхдүүд ерөөсөө түүхэн бүтээгдэхүүнийг маш их авч хэрэглэдэг. Ялангуяа бага насны бага ангийн хүүхдүүд илүү тэр хориглосон бүтээгдэхүүнийг авч хэрэглэдэг. Сургуулийн ойр орчмоос бүтээгдэхүүн авч хэрэглэдэг гэсэн энэ судалгаа гарсан. Ахлах ангийнх нь болохоор арай нэг сургууль дотроос хоолч гэдэг юм. Арай өөр бүтээгдэхүүн авч идэг. Харин бага ангийн хүүхдүүд нөгөө бэлэн мөнгөнийхөө боломжноос шалтгаалаад ч гэдэг юм уу. Яг нөгөө хямдхан ийм бүтээгдэхүүнийг маш их авч хэрэглэж байна. Төрийн үйлчилгээний цэгүүдийг ингээд анзаархад бол энэ жишээлх юм бол одоо ийм нөгөө босруулсан бүтээгдэхүүнүүд зард юм байлээ. Одоо пиршки, хуушуур, кимбаб энэ төр ингээд ороогоо тавьчихсан байж байгаа. Тэр энэ яг тэр юмыг зарах нөхцөл юм уу биш юм уу? Тэгээ энийг бол зүгээр яг тэр мэдээж хууль журам байдаг бах тэр үйлчлэгээ эрхлэх зориус тэр юмыг ханган ажиллах, энийг хангаснараа одоо яг сургуулийн орчинд хүүхдийн эрхийг бас хангаад байна гэдэг энийг бол бас давхар ойлгох ийм шаардлага байна. Хүүхдийн эрүүл мэндэд сөрөг нөлөөлөхөц хүнсний бүтээгдэхүүн зарахын хажуугаар гол орлогоо тамхи ширхлэн олдог. Тэд ч үнийгээ үгүйсгэсэнгүй. Хамгийн гол нь ширхийн тамхиг ерөнхий боловсролын сургуулийн дунд болон ахлах ангийн хүүхдүүд худалдан авч тамхинд дондох хүүхдийн тооч нэмэгцээр байгаа юм.
Тамхи ямар парламент нэг юу хоёр шиг гэх. Хоёрсондоо бистэй. Үнэхээр тамхи бүх төвс угаасаа л тамхи зарж байгаа шүү дээ. Угаасаа зарж байгаа цагдаа нар ч мэдж байгаа, бүх газар бүгд мэдж байгаа. Үнэхээр тамхи заруулахгүй гэх юм бол тэр импортоор оруулж ирдэг тэр тамхинуудаа болчих хэрэгтэй шүү дээ. Тэгвэл бид нар тэрийг зарахгүй шүү дээ. Тэрийг авахгүй шүү дээ. Одоогоор бол хөөс юм алга. Гэтэл одоо ингээд босод ерөн ихэнх төвцнүүд ерөн зөвшөөрлгүй шүү дээ. Ихэнх хувь нь ерөн 100-ны ихэнх хувь нь зөвшөөрлгүй. Зөвшөөрлөө төвцөд байна. Ихэнх нь зөвшөөрлгүй. Энэ замбраагаас нь төвчнөр зэгцлэх хэрэгтэй байхгүй юу? Энэ түрээсэлж байгаа тэр хүмүүсийн зэгцлэх хэрэгтэй байхгүй юу? Өчнөө хүмүүс 30 40 дүйцтэй бол 20 30 дүйцтэй гэл хүмүүс зөндөө төвцөө тавиал түрээсэлж штэ. Түргэн үйлчилгээний цэгийг ажиллаж байгаа худалдаачдын хувьд нэг талаар амьдралаа залгуулж, гэр бүлийнхээ орлогыг бүрдүүлж байгаа боловч харин нөгөө талаас хүүхдэд хор худалдааж байгаа гэдгээ ухамсарлах хэрэгтэй юм. Иймд сургуулийн ойр орчимд үйл ажиллагаа явуулж буй дэлгүүр цайны газруудад дээр бүтээгдэхүүний худалдаалахыг хязгаарлах арга хэмжээ авах шаардлага байна. Түншлэн зөвшөөрлгүй үйл ажиллагаа явуулж байгаа түргэн үйлчилгээний цэгийг ч буулгах ёстой. Энэ бол ирээдүйд болсон хүүхдүүдийн эрүүл мэндийн хөгжилд анхаарч байгаа нэг том алхам болно. Тэг хүнсээ хизээ бид нар зуны үйлрэл цонгон дээр тавьдаг үлээ. Бид гэртээ байхдаа муучигээд хөлгчөндөө хийгээл хадгалдаг. Гэтэл түүцэнд ямар байдаг вэ? Лангуун дээр ил байдаг. Нарны гэрэл байдаг. Тийм болохоор мэрэгжлийн албан байгууллагаас л түүцэнд хүнсний бүтээгдэхүүн худалдаалахыг бид бол өнөөдөр хориглодог. Яг амьдрал дээр өнөөдөр яагаад байгаад байна вэ? Иргэд өнөөдөр энэ дээр байнга эсэргүүцээд мэрэгжлийн албан байгууллага бол хэн шалгалтыг тогтмол хийж байгаа гэдэг. Өөрөглөн дээр бид хийж байгаа. Өнөөдөр иргэдийн мань өнөөдөр хүлээж авж байгаа бид нар тавьж байгаа ганц шаардлагын юу нэг бол бид энийг зарж хийж амьдрдаг гэдэг. Өөртөө цалинтай байх тэр зорилгоо өөр аргаар хэрэгжүүлээд байна. Нэг эцэн арган зорилго нь аргаа зөвтгдөг гэдэг шүү дээ. Энэ шиг би ажилтай байна. Төрөөс ямар нэг дэмжлэг авахгүй би амьдарч байна. Тэгвэл би түүс ажиллаж байна гэдэг. Тэгэхээр хүний эрхэлж байгаа бизнес нь хүний эрүүл мэндэд халдварт өвчин болон халдварт бус өвчнөө үүсгэж байна. Ийм нь болохоор бид энэ түүцэнд хүнсний бүтээгдэхүүнийг бид заруулах багтлаа асуудал. Сурагчдын их дийлэнх одоо хэрэглэж байгаа хүнсний бүтээгдэхүүн гэхээр хвчлэн хямдхан. Өөрөөр хэлбэл 3 хүүхд тутмын нэг нь аялуулчтай болсон гэсэн. Ерөн ихэнх төвцнүүд ерөн зөвшөөрлгүй шүү дээ ихэнх хувь нь. Энэ замбраагаас нь төвчнөр зэгцлэх хэрэгтэй байхгүй юу? Түүцэнд хүнсний бүтээгдэхүүн худалдаалахыг бид бол өнөөдөр хориглодог. Эрүүл биед саруул ухаан оршин гэдэг үгийн адилаар хүүхдээ эрүүл чирэг өсгөнө гэдэг тэдний ирээдүйд оруулж буй хамгийн том хөрөнгө оруулалт юм. Худалдаа эрхлэгчдэд өнөөдөр ашиг олох нь чухал боловч хүүхдийн эрүүл мэнд, стандарт орчин, аюулгүй хүнс зарах нь хамгаас чухал гэдгийг дахин тэмдэглэе.